Та нар ингээ шинэ багшийн өмнө ингээ өмүүлэл ах юм уу гэсэн чинь харж ирчихсэн аа. Өмнө харсан багш юм да. Байгаа юм бол дандаа талархал, бахархал байсан. Хичээлээ таслаад тийм их юм явуулдаг байсан. Чатаар чи над руу ингээл баахан зүрх явуулсан заяа. Тэрийг манай гэж хараад наа чи хий. Чи явуулсан. Хүүе, та нар чи ямар далаа юм бэ? Хүн айлгаа чи хайж штий гэсэн чи. Бит хоёр таныг тэр зүлгэн дээрээс хараад гүгээд ирлээ гэж аав. Тэгээд дараа жилийн давартан туршлага боллоо. Багшаа, миний нүд нээлттэй байгаа шүү гэд хэлжсэн. Тэгээд өнгөөр илэрхийл гэх бол ягаан өнгөөр илэрхийлмээр санагдсан. Тэг ууштай хайр дүрэн үнэлэл нандин. Ангийнхан, 3 дугаар ангийнхан сонирхолтой байх юм бид. Тэр яаж заавал гэдэг дээр амар их ач холбогдол. Гэтэл нөгөө тоглоомын түүн юм хоёр давхар. Тийм болохоор ингээ хаана байгаа нь мэддэхгүй, бүр ингээ тэгэл ам цанхаараа л бид хоёрыг олоод ирчихдэг. Өөрөө ухаан 4 4 9. Та нар ингээ